Төсвөл хэр онцлон гаргаж байгаа хөдөлмөрийн эрх тэр дундаа хөдөлмөрийн мөншлөлтөй холбоотойгоор бид студиуд хүн эрх хөгжилтэй мэрэгжилтэй нэгдсгийг урьж оролцуулаад байна. Тэгэхээр Монголд хөдөлмөрийн мөншлүүд маань нэлээд олон хэлбэрээр явагдаад байна л да. Тэгэхээр яг ямар хэлбэрээр практикт одоо бодит амьдрал дээр яаж бууж байгааг бас үзэгчтэй өргөл. За баярлалаа. Хүний хөгжилт нь 2009 оноос хөдөлмөрийн мөншлийн гэмт хэрэгт ер нь анхаарал хандуулж ажиллаж эхэлсэн. Тэгээ 2009-2010 онд бас Монгол хөдөлмөрийн мөншлийн Монгол улс гэсэн судалгаа хийсэн. А энэ судалгааны хүрээнд яг Монгол улсад ямар хэлбэрээр хүн худалдаалах гэмт хэргийн хөдөлмөрийн мөншлийн гэмт хэрэг маань үүлдэгдэж байна вэ гэхээр ерөнхийдөө бол барилгын салбар, зам тээвэр, жижиг дунд үйлдвэрлэл, тэгээд үйлчилгээ, худалдаа үйлчилгээний салбар, дээрээс нь бас урлаг, соёл спортын салбарт энэ хөдөлмөрийн мөншлийн гэмт хэрэг үүлдэж байна гэсэн юм судалгаа хийсэн байгаа. Тэгэхээр энэ яг ямар юу вэ гэхээр одоо худалдаа үйлчилгээний салбарт гэх юм бол жишээ нь бол сүлжээ дэлгүүрүүд байна тийм. Энэ дондаас онцлох юм бол бас номин сүлжээ супермаркет эндээс бол манахаас зөвлөгөө авахгүй хүмүүс их ирдэг. Энэ бол яг хүний өрөндтэй цохимдор өрөнд оруулж байна. Дэлгүүр нийтийн өргөж сард нэг хүндтэй 300 хүртэл 1000 төгрөгийн 300-аас дээш хамгийн доталтай 300 мянга. А тэрнээс дээш хэмжээний төгрөгийн өр гарч байна. Тэгээ энийг нь цалингаас нь суутгаж авдаг. Хэрвээ энэ өрөө төлж чадахгүй бол ажлаас гарахгүй байх ч гэдэг тийм. Тэгээ хөдлөх хөлсгүй гэр хүний хөдөлмөрлүүлж байгаа асуудал байдаг. За зам тээвэр барилгын салбарт бол яг энэ нь бол удирдлын шинжтэй ажил тийм. А тэгэхээр удирдлын шинжтэй энэ удирдлын шинжтэй ажил дээр бол хүмүүсийг яг нэг тодорхой хугацаанд илсүүлж аваад тэгээ хүмүүсээ бүрдүүлээд зам тээвэр дээр бол замын ажлаар бол орон нутгад аваачих юм уу тийм. Эсвэл барилгын ажил дээр бол орон нутгаас хүмүүсийг авчраа хотод ажилуулах ч юм уу тийм. Ийм байдлаар хүнийг ажиллаад тухайн хүн нөгөө ажлаа орхиж явах гэхээр мөнгө төгрөг цалин хөлс аваагүй тийм. Эсвэл хөдөө орон нутгад байгаа учраас мөнгөгүй учраас унаа тээвэр суугаад ирч чаддгүй тийм. Ийм байдалд оруулж хүмүүсийг хөдөлмөр хөлсгүйгээр хөдөлмөрлүүлж байгаа юм хэлбэрүүд байгаа. Тэгэхээр нийгэмд хөдөлмөрийн мөншлүүдийн хэлбэрүүд байна, асуудал байна. Тийм ээ тэнд иргэд тохирж байна. Тэгвэл иргэгээд түүнд хүлээлгэх манай хууль ертөнцийн орчин яаж бүрэлдсэн? За хүлээлгэх хууль ертөнцийн хариуцлага хүлээлгэх орчин гэхээр энэ бол ерөнхийдөө бол Монгол Улсын эрүүгийн хуулийн 113 дугаар зүйлд хүн худалдаалах гэмт хэрэг аян дотроо хүний мүлжих зорилгоор албадан хөдөлмөрлүүлсэн гэсэн байдлаар орсон байгаа. За албадан хөдөлмөрлүүлсэн мүлжих зорилгоор албадан хөдөлмөрлүүлсэн дээрээс нь хөдөлмөрийн мөншлөг гэхээр энэ хоёр өөр ойлголт юм шиг хүмүүс ойлгоод тэгээ хөдөлмөрийн мөншлөг гэж яг юу гэх юм бэ гэдэг. Гэтэл энэ маань нөгөө нэг мүлжих зорилгоор албадан хөдөлмөрлүүлсний үр дүн маань хөдөлмөрийн мөншлөг хүний хөдөлмөрийг мүлжсэн энэ үйлдэл болж байгаа. Тэгэхээр энэ дээр анхаарч шийдэх хэрэгтэй байдаг. Гэтэл манай дээр бол яг энийг тодорхойлсон ч юм уу энэ хөдөлмөрийн мөншлөг гэдэг яг юу гэж ойлгох талаар хуулийн байгууллагынхаа маань мэдээлэл байхгүй. Эргээгээд ажил олгож байгаа хүмүүс маань мэдээлэл байхгүй. Би өөрөө энэ хүмүүсийн хөдөлмөрийн мөншлөг гинт эргүүлдэг шүү гэсэн талаар ойлголт байдаггүй. Хуулийн байгууллагын ажилчид маань энэ талаар ойлголт байхгүй. Энэ хөдөлмөрийн мүлжлэг гэсэн асуудал бол ерөнхийдөө шин төрлийн ойлголт. А тийм болохоор энэ дээр бол хууль эрх зүйн орчин маань дутмаг. А дээрээс нь зөвхөн нөгөө нэг хүн худалдаалах гэмт хэргийн шинж болох одоо үйлдэл болох нь нэлсүүлсэн тээвэрлэл нуунд алдсан тий хүлээн авсан үйлдэлгүй гэр хүний албадан хөдөлмөрлүүлсэн бол яах юм бэ? Энийг яаж хийдэг юм бэ гэсэн зөвлөлт байхгүй. А одоогийн харин шинэ гэмт хэргийн тухай хуулийн төсөлт бол энэ талаар бас орж байгаа. Тэгэхээр хөдөлмөрийн мөншлөө нэг талаараа хүн худалдаалах гэмт хэргийн нэг хэлбэр болоод байгаа шүү дээ тий. Тэгэхээр танаа төвчин яг хүн худалдаалах үндэ эсрэг тийм ээ үйл ажиллагаа явуулдаг. Тэгэхээр яг хүн худалдаалаад тийм ээ хөдөлмөрийн мөншлөг хийгээд байгаа өртүүд байгаа тийм хүмүүсийн тоон судалгаа Монголд хийв. За яг тоон судалгаа гэх юм бол яг хүн худалдаалах гэмт хэрэгээр 2000 онд анх хэрэг бүртгэгдэж одоо хуулийн байгууллага авч халахснаас хойш яг 2013 оны одоогийн байдлаар хэм бол 67 хэргийг эрүүл хэрэг үүсгэн шалгасан байгаа. Эндээс 99% нь зөвхөн бэлгийн мөшлөгийн гэмт хэрэг байгаа. Тэгэхээр хөдөлмөрийн мөшлөгийг бол хуулийн байгууллага авч халгаагүй гэсэн үг болж байгаа тийм. Хуулийн байгууллага авч халгаагүй. А ерөнхийдөө сүүлийн 2 жилд 12, 13 он, за 11 оноос хойш юм байна. Сүүлийн 2-оос 3 жилд тийм. Хөдөлмөрийн мөшлөг нь бас хүн худалдаалах гэмт хэргийн нэг хэлбэр юм шүү гэдгийг хараад манай байгууллагаас ихэд эрүүл хэрэг үүсгүүлэхээр 5 хэрэг дээр ажиллаж үргэлж гаргасан байгаа. Үүнээс 3 хэрэг дээр нь эрүүл хэрэг үүсэх үгүй юу гэсэн юу
шалгах ажиллагаа хийж улсын бүрдэн бацаах газраас энэ иргэдэд үүсгээгүй эрүүгээр үүсэх боломжгүй байна гэсэн байдлаар буцаасан байгаа. А манай байгууллагын тухайд гэх юм бол ерөнхийдөө 46 эргийг 2009 оноос хойш ер нь хүмүүс далах 46 эргийг авч ажилласан. Үүний 16 нь болохоор яг хөдөлмөрийн үйлчлэг хэрэг байгаа. Энэ нь бол гадаадад үлдэгцэн мөн дотоод та үлдэгцүүлэн үйлчлэг хэрэгүүд байгаа. Тэгэхээр яг практик дээр хэрэг үүсгэхэд одоо хэрэг үүсэх боломжгүй гэдэг хариулт гараад байгаа шүү дээ. Тийм ээ, шийдвэр гараад байгаа. Тэгэхээр үндслээр тухайн хуулийн байгууллагад мань юу ч тавьж байгаа. За хуулийн байгууллагын маань энэ талаар ойлголтгүй байгаа гэж төрүүлсэн дээ. А ерөнхийдөө бол юу гэх юм бэ, хөдөлмөрийн мөрчлөг гэж яг юу гэх юм гэдэг талаар ойлголтгүй. Зарим байгууллагууд ихэд одоо тодорхой хэмжээний баг хэмжээний цалин өлсөн бай өгцөн байдаг тийм. Гэтэл энэг бол нөгөө нэг цалин авцсан байж тээ. Эсвэл өөрөө сайн дураараа очиод энийг ажиллаа хийцэн байж тээ. Энийг орхих явах боломжтой л байсан байж тээ. Яг орхиж яваагүй тийм ч юм бас хэрэг биш юм шүү гэж үздэг. А гэтэл нөгөө нэг яг хөдөлмөрлөх эрх гэдэг маань өөрөө юу байх вэ гэхээр хүн өөрөө тэр ажлыг сайн дураараа сонгосон, а эсвэл сайн дураараа хийхийг хүлээн зөвшөөрсөн, а түүндээ тэр хийсэн ажлыгаа хөлсөнд амьдралаа тэтгэх хэмжээний цалин үс авах хэрэгтэй байдаг. А гэтэл мөн эргээд тухайн ажлын байраа чөлөөтэй орхин явах боломжтой байх хэрэгтэй байдаг. Гэтэл тухайн ажилтан одоо тэр хөдөлмөрийг үйлчилж байгаа хүний тухайд ямар байдал болдог вэ гэхээр тухайн ажлын байраа чөлөөтэй сонгоогүй байх те, эсвэл тэгээ тэрэндээ тохирсон ч юм уу, эсвэл бүр амьдралаа тэтгэх юм бай гэхэд үнэн маргааша залгуулах хэмжээний цалин үс авч чадахгүй те. Дээрээс нь тухайн ажлын байраа чөлөөтэй орхин явах боломжгүй байдал төрсөн байдаг. А гэтэл энэ талаар яг тайлбар ч юм уу зохицуулт ч юм уу манай одоо те хууль эрхцэн орчин бүрдээгүй байна те хийгдсэн. А тийм болохоор хуулийн байгууллагын албан хаагчид мань өөртөө энэ талыг яг хөдөлмөрийн мөрчлөгийг юу гэж үзээд энийг хүн хөдөлгөх гинтергийн нэг хэлбэр гэж үзээд байгаа гэдэг талаар ойлголтгүй байгаа учраас эрүүг эрүү үүсэх үндэслэх байна гэж үздэг. А тодорхой хэмжээний цалин үйлс авах нь эсвэл хөдөлмөрийн хөшлийн доод хэмжээгээр л цалин үйлс олгочвол болоо гэж үзээд байгаа л энэ гинтерэг болохгүй гэж бас үзэж байгаа. Гэтэл яадаг вэ гэхээр хүний хөдөлмөрлүүлэхийн тулд ажилт нь ирж очих хэрэгтэй тийм. Тэгэхээр тэнд унааны мөнгө нүгэн тийм. А тэгээд тэр хийж байгаа хөдөлмөрөөр хийхэд бол тухайн хүн зарцуулах энергитэй тийм хүч чадалтай байх ёстой учраас ялангуяа барилга зам дээр дээр бол хоол ундөх хэрэгтэй. Тэгэхээр гэртээ очиод ирэл а тэгээд дээрээс нь тэр хоол авч идэх мөнгийг л өгж байгаа хэмжээний цалин өгч хүмүүсийг ажиллуулж байгаа. Гэтэл нөгөө амьдралаа тэтгэх ар гэрээ тэжээх хэмжээний цалин байх ёстой. Олон улсын хэмжээ тийм гэрээ стандартууд зааснаар гэтэл манай өнөөдөр ингэ манай ажил олгогчд маань энэ хэмжээний цалин өгчөндөө ажиллахгүй байгаа нь энэ хөдөлмөрийн мөшлөгийн гинтергийн гол шалтгаан бас болж байгаа. Хөдөлмөрийн мөшлөгтэй холбоотойгоор манай студид хүний хөгжил төвийн мэрэгчлэлтэн Ирсэ бүрэгдэн ярилцлаа. Тэгэхээр энэ хөдөлмөрийн мөшлөгтэй холбоотойгоор бид хүний хөгжил төвдөр ирсэн гомдлын дагав сургалцлах хийсэн магаан хамтдаа үзсэн юм.